Байцгаана уу? Next Electronics компани сүүлийн 13 жилийн хугацаанд 30 мянган ширхэг цахилгаан зуухыг борлуулсан байна. Дэлхийн зах зээл дээрх тэргүүлэх байр суурь эзэлдэг Европын Bosch, Hansa, Beko, Simfer, Rotenzo зэрэг 5 брендийн 37 нэр төрлийн бүтээгдэхүүнийг борлуулсан байна. Та бүхний харж байгаа энэхүү бүтээгдэхүүн нь Rotenzo брендийн цахилгаан зуух. Rotenzo брендийн хувьд 2012 оноос хойш үйлдвэрлэж эхэлсэн бөгөөд 10 гаруй жилийн туршлагатай. Европын чанарын стандартыг хангасан бүтээгдэхүүн нийлүүлдгээрээ хэрэглэгчдийн хэдийнэ танил болсон бүтээгдэхүүн байна. Энэхүү бүтээгдэхүүн нь байгальд ээлтэй, цахилгаан зарцуулалт багатай байдгаараа давуу талтай байдаг. Rotenzo брендийн хувьд дэлхийн зах зээл дээр тэргүүлэх байр суурь эзэлдэг брэндүүдтэй адил хэмжээний үзүүлэлттэй боловч үнийн хувьд хямд байдгаараа давуу талтай. Rotenzo брендийн энэхүү цахилгаан зуухан 60 60-ын хэмжээстэй 58 литрийн багтаамжтай. Дижитал цагийн тохиргоо, дижитал дэлгэцтэй. Монгол хүний хоолны соёл хэрэглээний онцлогт зориулсан том ширэм, диаметр нь 27 см, 3 керамик ширэмтэй. 6 горимтой, сэнстэй дээр доороосоо халдаг. Цахилгааны зарцуулалт нь A зэрэглэлийн цахилгаан зарцуулалттай байна. Тавцан дээрх чанарын тэмдэглэгээ буюу Шот керам. Шот керам бол оригинал бөгөөд чанарын тамга юм. Дэлхийн номер 1 тооцогддог энэхүү бүтээгдэхүүн маш хатуу буюу алмаз шиг хатуу нягтралтай байдаг. Цахилгаан цацрагтай хослуулан үр ашиг нь 70%-аас дээш байдаг буюу индукц нь 80%-аас дээш чанарын үзүүлэлттэй байдаг байна. Зуухны хүчнээс энэ нь хамаардаг байна. Энэхүү өндөр эрчим хүчний хэмнэлт нь зардал мөн чанарын хувьд үр дүнгээ өгдөг байна.